Ганаа мэрэгжлийн сольсон нь. Сайн байцгаана уу хүмүүс үзэгчдээ. Ганаа мэрэгжлийн сольсон нэвтрүүлгийн ээлж дугаараар уулзж байгаадаа маш баяртай байна. За, би одоо сонгон хайрхан дүүрэгт дөнгөж сайхан шинээр нээлттэй хийсэн пицца хатын салбар дээр хөвж ирчээд байж байна. Тэгээд энэ пицца хат маань 2000 оны ихээр сансарт ниссэн гэсэн нэлээд том шууган тарьж ирсэн. Жохом энэ пиццаг яаж хийдгийг, яаж хүмүүстэй хүргэдгийг, жохом яг энэ пиццаны талаарх мэдээллийг та бүхэндээ үзүүлье. Бас мөн энэ би ажиллахаар хурж ичээд байж байна. Цөмөрөө дотгошоогоо орж уулзцгаая хүмүүстэй. Сайн байна уу? Пицца татамаар ган нэрдэн. За. Би ингээд ганаа мэрэгчлээс бас ингээд нэвтрүүлгээр явж байгаа маа. За. Тэгээ пицца хатад ажиллах сонирхолтой. Бас үзэгчтэй бас чи ажиллаад үзээч гэсэн. Үзэгчдийн хүсэлтийг дагуулад аваад ирлээ. Ажиллаж болох болно. Манайх ерөнхийдөө өнөөдөр манай үйл ажиллагаа бол өчигдрөөс эхэлж байгаа. Ерөнхийдөө бол айгүй хүлээлттэй байсан. Манайх эхэлж байгаа юм шүү дээ. Тийм, өчигдрөөс эхэлж байгаа. Манайх ерөнхийдөө Улаанбаатар хотод 5 салбартай. Өчигдрөөс эхлээ 6 дахь салбар буюу манай хар өрийн салбар нэгдэж байгаа. Тэгээ ерөнхийдөө манайх болохоор нөгөө бүтээгдэхүүнээ хурдан шуурхай хэрэглэгчид чанартай өргөхийн үүднээс хүргэлтийн бүсгээ заагалдаг байхгүй. Тийм болохоор нөгөө хэрэглэгчид маань одоо хүссэн газараа манай пиццаг захиаж идэх боломжгүй байдаг. Тийм учраас одоо манайх одоо баруун бүсийн хэрэглэгчтэй Сапорогоос Баян шүү зүүн тишээ одоо зүүнслаа хүртэл ерөнхийдөө хотгонуудаа хүргэнэ. За. Тэгээ тиймээс болохоор шинээр үйл ажиллагаа явуулж байгаа. Манайх тэгээд сонгон хайрхан дүүрэгтээ болохоор 30 гаруй ажлын байрыг шинээр бий болгож байгаа. Тийм болохоор ерөнхийдөө шинэ ажилчид бол хэрэгтэй байна. Өнөөдөр бид бүгд одоо туслах гэж ирсэнд баярлалаа. Далаа туслахны мэр хичээл. Рестораны ажилтнаараа ажиллаж үзмээр байна. Ерөнхийдөө манай рестораны ажилтан бол дотоод заалныхаа бүх юмээ гэдэг байхгүй. Пиццагаа ийн, гурилаа зуурна, пиццагаа зүсэн савлан те. Дотоод үйл ажиллагааг ер нь бол хамгийн гол тулгуур хүмүүс нь рестораны ажилчид байдаг. Тэгэхээр таныг өнөөдөр тэн дээр ажиллуулъя гэж бодож байна. За. За хоошоо хуцаас очих уу? За. За яачсан тэгээд хүрээ зорсон газартаа хүрээд ирлээ. Намайг ажилд авлаа. Тэгээд ажилд авсан маш их баярлалаа. Та бүхний итгэлийг би бол алдахгүй сайн ажиллана гэдэгтэй. Өөртөө ч итгэлтэй байна. Бас гоё пицца хийх болоо гэж бодож байна. За. Явж ажиллая. За ингээд ажилдаа гарахынхаа өмнө бид нэгэн өрөө хилдэг байгаа. Тэгээд энэ өрөөгаа цөмөрөө хилцгээе. За явлаа 1 2 3 и. Give me Y. Y. Give me U. U. Give me M. M. What do you get? Yum. What do you get? Yum. What do you get? Yum. Yeah. Цаашаа тааштай хийсэн. Цаашлын гармаа сайхан хэлж байна. За ихлэ гараа угаана гэсэн. Усанд орчих юм байна л да. За ингээ хамгийн сүүлд нь гараа өргөх чаар гараа сайхан гэж. Хариуцгаад. За ингээд ерөнхийдөө би пицца хийхэд бэлэн боллоо. За ерөнхийдөө сая танилцлаа тий. Галтгоонд ямар үйл ажиллагаа явагдтыг. Хамгийн сонирхолтой хэсэг гэх юм бол гурлаа 20-оос 3 цаг хөөлгөх юм биш. Хөөлгөөд дараа нь хөргөөд тэгээд яг тодорхой хийдэг хэмжээтэйгээ тэгээд тэдэн цагаас одоо гурлаа хийсэн шүү. Тэдэн цаг дууснаа. Бүх юм нь автомат бас смарт төхөөрөмжүүд нь бүгд ухаалаг. Тийм байдаг юм байна. Тэгээд миний анхны ажил гэх юм бол одоо гурил зурна гэсэн. Гурилыг одоо жоохон яаж зурах юм байгаа бүүмэд очиод цөмөр юу гэсэн гурилаа зуръя. За ингээд намайг өөрөө чинь даалгавраар гурил зураарай гэсэн. Одоо жоохон одоо яаж хийх вэ? За одоо чүмхтэй пиццаны гурил зуръя. Тэгэхээр зэрэг эхнээс нэглээд өдрийг хийх үү. За тийм. За эхлээд нөө орох материалаар бэлтэн. За. Энэ манай гурилын шүүгээ эндээс гурилаа авна. За би байна. Энэ яг жорндоо байгаа юм байна шүү дээ тий. Энийг бас тараагаад игээ хийчихнэ үстэй. За энийг хаагаад одоо энэ хугацаа нь 10 минут хурдан 1 гэдэг хурдан дээр зурчих. Тэгээ старт. Тий, старт.
За гурил маань одоо минут 20 секундын дараа бэлэн болно. Тэгэхээр гурилаа гаргаж ирэх процессыг бэлдэх хэрэгтэй байна. За гамбанзаа тавьчих. Гамбанзаа тавиад тосолноо. Яг тэгвэл гурил маань гамбанзтайгаа наалтах магадлал өндөр. За ерөнхийдөө ингээ гурил маань дууслаа. Зогсчлаа, автоматар зогсно. За. Энэ гурилаа сайхан ингээд бөмбөглөөд миний хийх байгаа пицца бол чөмөгтэй пицца. За энийг бол одоо гадаадаар нэрлэх юм бол stuffed crust pizza гэж нэрлэх юм байна. За хичээ дуусчлаа. Одоо бөөрн кийлэх дараагийн шат нь бол бөөрн кийлэхэд бас гурилныхаа одоо ийм урагдсан барьсан талаас нь биш. Гөлбөр талаас нь ингэж бөөрн кийлээд энэ гараараа энийг ингэж атгаад энэчнээс нь дахиж инкрилээд энэчнээс нь тэврээд ингэж инкрилээд ингэж тэврээд гих маягаар ингэж айгүй инкри явах юм байна. Хоёрт энэ чинь пиццаны гурил чинь ер нь бол их зөөлөн тал руу. За гурилныхаа зурмыг бэлдэж авсаар та үзэгч та бүхэндээ бас пицца хатын талаарх мэдээлэл хүргэе. Одоо энэ зураг маань дотроо 3 янз байдаг юм байна. Тэр нь одоо уламжлалт буюу одоо Итали маягаар хийсэн гараар татсан нэмгэн тийм зурмаг. А тэрийг нь бол одоо traditional гэж нэрлэж байгаа юм байна. За пан гэж бас нэг төрөл байна. Тэр нь юу юм бэ гэх юм бол одоо пицца хатын хамгийн одоо нэгд гаргасан хамгийн одоо хүмүүсийн идэх дуртай тэр пицца хатыг бол пан гэж нэрлэж байгаа юм байна. Тэр нь ямар пицца юм бэ гэх юм бол хөвсгөр, зөөлөн, хөөлттэй, амттай. За тийм пиццаг бол одоо пан гэж нэрлэж байгаа юм байна. За одоо сүүлийнх нь гэх юм бол реклам нь яваад байгаа шүү дээ. Та бүхэн үзсэн баг. Захаараа чөмөгтэй. Чөмөгтэй пиццаны зургийг би одоо хийж байгаа. За ингээд ерөнхийдөө ингээд дадлаг дуршлаг гэдэг чинь ийм их болоо явж байгаа. Боллоо. За ингээд гурилуудаа ерөнхийдөө сайхан ингээд бэлэн боллоо. Пиццаг хаах хийж байгаа шүү дээ хүмүүс уучлаарай тий. Гэтэ би хамаг бейстэй гаргана. За гурилаа ингээд тавилаа. Залбирлаа. Ааманы байдны хамглаа. Хоёр тишээгээ дийлгэлээ. За ингээд зөөн болох. 100 маягтай болгоод За энэ маань нэг жоохон 100 маягтай гараад ирнэ. Энийг нэг жоохон бөөрнөй болгоно. Амируу, гарын урд уу гэдэг чинь шүү дээ. Энэ гараар чинь би хийл тоглолтын гэж. За. Ямар ч байсан нэг ч гурилыг одоо баранк болгосонгүй бүх гурилаа сайхан хийжлээ. Тэгээд одоо энийг дараагийнхаа шат руу аваачин. За. Дээр нэгэ хөндрүүлэгчтэй тавьчлаа. Тавьдаг учраас бол одоо гурилаа таахгүй. Шууд хөргөч рүүгээ хийж хөргөн. Энэ маань одоо пан зурмаг биш учраас одоо хөвсгөр хөөлттэй биш учраас чөмөгтэй хийгч байгаа шүү дээ. Хөргөчл. За одоо цагийн дараа гурил маань ийм болцсон байна. Хүүтэн, хөв хөдөн. Гэхдээ баг цагийн хөөлттэй. За одоо энэ дээр ч нөгөө нэг 7 төрлийн хамтлагч нар одоо бяцлагтай, BBQ чикентэй, махан дурлагстай, ногоон дурлагстай гэх мэтлэн ийм 7 төрлийн хамтлагч нарыг энэчээсээ тавина. За бяцлаг, сонгон, хям, мах бүх төрлийн хамтлагч нар нь байж байна. За энийг би бол ганцаараа хийж чадахгүй.
Яг үнэнгээ хэлье. Хоёлаа зүгэй. За. За сая багшаасаа жоохон сурлаа. Тэгээд яг одоо бол яг өөрийнхөө гараар пиццагаа хийн. За пицца хийн гэдэг бол урлаг юм байна. Энэ ажил бол би буу зүгээр сайн хийх. За доктор нь чөмөг гэж яригдаад байгаа юм чухам юу вэ гэх юм та бол одоо яг үзүүлээзээ. Ийм хэлбэртэй чөмөг байдаг юм байна. За чөмөг гэх юм бол эн чинь бяцлаг. Шарн чеддер, цагаан моцарелла гэдэг бяцлаг юм байна. Тэгээд ер нь бол пицца хат маань юу яасан бэ штэ. Яг нодлон жилийн 14 оны 7 сард анх нээлттэй хийгээд би яг жилийн дараа хурж ажиллаж байгаа. Тэгээд ерөнхийдөө бол манай Монголд бас пицца байсалтай урд пицца хийдэг байсан. Ер нь би зүгээр энэ бол миний бодол шүү. Пицца хат орж ирснээр пиццанд бол хувьсгал хийсэн гэж би боддог. Нэгд халуунаараа ирчиж байна. Хоёрт нь онлайн захиалга байна. Гуравт хурдан. Дөрөвт амт чанартай. Долоон төрлийн топпинг гэж. За монголоор хэлэх юм бол долоон төрлийн өөр хоол гэх юм уу. За одоо ногоо аяганаа. Medium size учраас ногоо аяганаас. Хат. Яг чизээгээд тараагаад. За энийхээ дараа одоо би мах тавина. Яагаад гэвэл митлээ уурс хийж байгаа учраас. Мах 8 ширхэг. Бүх юм тооцоо та. Ханы махтаас бас 8. Үзэмжтэй хийхгүй бол болохгүй бас. Хараал цадах хэрэгтэй байхгүй. Үзэл хөөх ямар гоё юм бэ гэж шүснэ гоожол нэг идээр цатгаа. Тийм гоё аппетит хөдөлмөр хийх хэрэгтэй. За энийхээ дараа одоо би яасан байсан баг гэхээр махаа хийн. Хоёроо хийн. Энд бол дахианы мах, сосиск гэх бичлэнгээр махан төрлийн За үзэгчдээ ямар харагдаж байна? Энийг бол яг жинхэнэ ганаа өөрийнхөө хоёр гараар баруун солгоогүй хөлс хүчээ туслуулан байж хийлээ. Тэгээд миний хувьд бол их гоё харагдаж байна. За энэ мань одоо ингээд зуух руу ороод бүр гоё болоод гараад ирнэ. Бараг одоо иччих юм биш. За энэ тавьчих. За ингээд энэ зуух маань өөрөө автоматаас ороод олчихно. Ойролцоогоор одоо энэ чинь нэг 8 минут, 8-9 минут орчим зуухандаа шарагдаад гараад ирнэ. Ер нь пицца бэлтгэхэд 14 минут шаарддаг юм байна. Би сая хийхдээ бараг нэг 2 цаг хийчих боллоо. Яг үү те. За одоо пиццатайгаа уулзсан да. За ингээд миний өнөөдрийн ажил маань ерөнхийдөө ингээд дуусч байна. Нэг ядарсангүй гэхдээ сайхан хамт олонтой сайхан ажиллаа. Тэгээ энэ пицца хатыг оруулж ирсэн 5 богд группийнхаа хамт олон би одоо хэрэглэгч төмнийхээ өмнөөс маш баярлалаа гэж хэлмээр байна. Тэгээд цаашдаа энэ ажил үйлс өндөр амжилт хүсье. Өшөө сайхан том брэндүүдийг Монголд оруулж ирж Монгол залуучууд, Монгол иргэд бид нарыг баясгаасаа гэж хүсэж байна. За ингээд дараагийнх нь нэвтрүүлгээр уулзлаа. Баяртай үзэгчтэй.